Замаа цанаар хүм үзэгчтэй та бүхэн сайхан амарцгаасан уу? За амралтын өдрөө ая тухтай амраад сайхан эхлүүлж байгаа гэдэгт итгэлтэй. Тэгээд өглөө бүхэн үзэгч тантай студийнхаа зочныхаа амраас маш олон зочдыг уулзуулж олон төрлийн ярилцлагыг хүргэдэг кофе юу цай юу нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ өглөө бидний урилгаар детокс эмнэлгийн дотор эмнэлт зүйн хордлогын их хэмж сэргэлэн хүрэлцээ ирсэн байна. Өглөө нэмэндээ хүргэе. Өглөө нэмэнд хүргэе. За өглөө баярлалаа. Хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. За нэвтрүүлгийн уламжлалаасаар таныг кофегоор дайлие. Тэгээ хойлоо амттай кофег уунгаа энэ өглөөг эхлүүлж за үзэгчдтэй за эмнэлгийнхаа тухайд болон за эмнэлт зүйн одоо хордлого дотор зэрэг олон төрлийн одоо мэдээллийг өгөхөөр таныг урьсан байгаа. За урьсан байтал баярлалаа. Тэгээ таатай ярилцъя. За баярлалаа. Тэгэхээр детоксийн эмнэлгийн үйл ажиллагааны тухай та эхлээд танилцуулахын зүйтэй байна. За сэргэлэн эмчийн тухайд дотор эмнэлт зүйн хордлогын их хэмжээ. Тэгэхээр дотрийн өвчлөл, за сүлийн үеийн одоо хордлого тайлах эмчилгээнүүдгээд олон төрлийн одоо эмчилгээнүүд явагдаж байна. Тэгэхээр зөрүүтэй мэдээллүүд маш олон явдаг л та. Тэгэхээр зөв буруу хоёр талаас нь бас тайлбарлахын зүйтэй байна. Ер нь нөгөө хүн хэлэхээс нааш гэдэг штэ. Тэгэхээр бас мэдээллийг зөв зөвтэй өгж явахын зүйтэй юм болов. За ер нь бол тийм. Манай детоксийн эмнэлэг бол 2020 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Ерөнхийдөө хүүхэд дотор хордог гэсэн чиглэлээр үйл ажиллагааг явуулдаг. За тэгээд хордлого дотор болохоор зэрэг ерөнхийдөө бүх төрлийн хордлогыг эмчилж байгаа. За үн дээр болохоор зэрэг хамгийн нэгдүгээр болохоор угарынхийн хордлого, хоёрдугаарт болохоор зэрэг иммун бодисын хордлогууд, гуравдугаар болохоор архны хордлого гэх мэт одоо бүх хордлогуудыг эмчилдэг байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ хордлого болон дотрийн эмчилгээнд бол сүүлийн үед одоо шин дэвшил технологиуд их нэвтэрч байна. Тэгээд мөн манай эмчилгээ үүнээс одоо нэвтрүүлэн ажиллаж байна. За тэгээд ерөнхийдөө ингээд аваад үзэх юм бол хордлогыг бол хэд хэдэн байдлаар авч үзэж болж байгаа юм л да. За нэгдүгээрт бол одоо орчноос үүссэн бохирдол тий. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатарт амьдарч байгаа бид бүгдээрээ л одоо нөгөө нэг угарынхийн хордлого ер нь бас энэ дээр бас айгүй зөрүүтэй мэдээлэл яваад байдаг. За угарынхийн хордлого гэхээр ил зэрэг зөвхөн угарын хийгээр нас орсон хүмүүсийн тоо гаргаад идэх тэ зургатар. Тэгэхээр яг юунд хордоод байгаа гэд нөгөө нэг ямар ч авцалтай байхгүй хоёр зүйлийг ингээл холбож яриад байгаа юм шиг. Одоо яг мэржлийн үнийн хувьд одоо бодогддог. Улаанбаатарын утаанаас болоод хэдэн хүн угаартч нас оржээ гэдэг. За угаардах үйл ажиллагаа бол яг энэ өөрөө их хурдан болоод өнгөрч байгаа процесс. Ари насанд эрсдэлтэй их хурц болж өнгөртөл тө. Үүнээс гадна одоо хүнд металын хордлогууд бусад төрлийн хордлого тий хөхрийн давхар ажлын хордлого гэх мэт энэ хордлогууд бол ерөнхийдөө бараг хүн ярдггүй зөвхөн угарын хийлгээд ахаас биш бусад одоо бид нар өдөр тутамдаа ямар байдлаар хордоод байдаг энэ талаар ярддаггүй. Тэгэхээр энэ дээр бол нэг юм хоёр өрөөсгөл ойлголт бол байдаг. За хоёрдугаарт гээд ингэж үзэх юм бол ерөнхийдөө архны хордлогууд их байна тий имийн хордлогууд их байна. Имийг болохоор яагаад юм гэхээр зэрэг эмчдэр очдог олон эмч дамждаг хүмүүс ерөнхийдөө пакет дүүрэн эмтэй болцсон байдаг. Тэгээд гинт хавгнаад ч юм уу ядраад ч юм уу сүлдээд ч юм уу тийм янз бүрийн клиник шинж тэмдгүүд өгдөг. А энэ болохоор зэрэг одоо нэг бүлгийн эмнээс хэд хэдийг хэргэлдэх ч юм уу тийм нэг эмчтэй хямцгүй явдгийн одоо гай нөгөө өөр өөр нэршилтэйгээс тийм өөр өөр нэршилтэйгээс наваад өөр өөр эмчтэй яваад байдаг. Өргөтөр очихор нэг эмч нэг эмч өгдөг. Дөрөвдөр нэг эмч бичиж өгдөг тийм гуравдугаар шатлын эмч дээр бичиж өгдөг. Тэгэхээр нөгөө хүмүүс маань яг тэр гурыг аваад хурлыг нь хэрглээд авах шиг. Тэгэхээр эмийн бодисын орлогод ингэж үздэг бахан. За тэгээд архны хордлого бол ерөнхийдөө ойлгомжтой байгаа тийм Монгол улсын хэмжээнд бол ерөнхийдөө нэлээд өндөр хэрэглээтэй байгаа. Сүүлийн үед одоо эрэгтэйчүүд илүү эмэгтэйчүүд орох хандлагатай харагдчих байна. Мөн одоо хамгийн харамсалтай зүйл гэх юм бол одоо 18-25 насны хүүхдүүдийн харт амхны хордлого. Тэгээд эмийн бодисыг харт амх чиглэлээр хэрэглэх гэсэн ийм их хордлогууд бол одоо зөнгөлөн эзэлж байна. Одоо сүүл дурдсан одоо энэ харт амхны хордлогод бид нэр магдгүй их хол юм шиг санагдчихсэн бол бидэнтэй мас ойртод ирсэн байна тийм иймэрхүү проблемтэй дондолттой хүмүүс юм их болсон байна. Тэгээд яг зүрх судасны өвчнүүд тийм эхлээд одоо хурц хордлогын талаар бид нэр яриад байхаас биш архаг хордлогын талаар юм ярих нь тун баг болчихжээ. Архаг хордлого гэдэг бол өдөр тутамдаа бид нарт нөлөөлж байдаг. Энэ нь тийм яванда цаашлах юм бол одоо хавдрын өвчлүүдийг үүсгдэг тийм тодорхой судалгаанууд гараад байна. Мөн одоо энэ нүүрс түлдэг, түлш түлдэг орнуудын хувьд болохоор зэрэг бид нар ийм архаг хордлогонд нэрвэгдчихэддэг. Гэтэл энэ архаг хордлогыг бид нар огт тоодохгүй. Одоо зүрх судасны өвчин, толгойн өвчин гэдээ тодорхой нозологийг барьж аваад байгаа хэсэг үндсэн одоо бааз суурийг л барьж авдаггүй байдаг. Тэгэхээр зэрэг энэ дээр бас үзэгчт маань бас
анхаарал хандуулан бизээ гэж зүйлэх байна. Таны сая дурдсан агаар орчны бохирдлоос үүдсэн за амийн зохисгүй хэрэглээ, арх тамхины хэрэглээ одоо нөгөө донтуулагч олон эмийн төрлийн одоо хэрэглээнүүдээс үүдсэн архаг хордлого гэдэг нь тийм. Энийн одоо үндсэн шинж тэмдгүүд нь ямар байх вэ? Бид нар одоо өдөр тутамдаа үнэхээр агаар орчны бохирдлтай Улаанбаатар хотод амьдарч байна. Толгой тарих өвдөд нөгөө нойргууд жийна гэж олон одоо шинж тэмдгүүд илрээл яваад байдаг. Дийлэнх одоо шинж тэмдэг нь бидэнд юугаар илэрч байна? Ер нь бол яг дийлэнх шинж тэмдгүүд бол ер нь хүн металлын хордлогын шинж тэмдэг бол хамгийн эхлээд ус уналтаас эхэлдэг юм л да. Ус уналт бол ус одоо хамгийн ургац сайтай усны хэсгүүд одоо унах. За яг эрэгтэй хүмүүс нэг янз бүрийн тестостерон давраас ороод халдрах тохиолдол байна. Үүнтэй холбоотойгоор одоо нэг ямар ч шалтгаангүйгээр усүүд унаж эхлэх. Хоёрдугаар цөлөөр ерөнхийн ядрах шинж тэмдгүүд. Гуравдугаар цөлөөр зэрэг ерөнхийн стрессийн түвшин нэмэгдэх, уур хурцартай болох. Тэ? Дөрөвдүгээрт гэх юм бол одоо хилний өнгөр. Тавдугаарт гэх юм бол одоо арьсны хагарал, язрал гэдэг одоо ингэдэг. Тавдугаарт цөлөөр зэрэг хүмсний хугарамтхай байдал гэдэг. Энийг яг ерөнхийн ослоогоор нь хүмүүс витамины дутагдал гэж витамин аваад л хэрэглээд байдаг. Гэтэл энэ маань болохоор цаана ийм нуугдчихийдэг төрөл байдаг. Тэгээд одоо хүмүүс ингэж ойлгоод байдаг. Хорлог тайлан гэхээр л хідэн дусал хийлгээд л байдаг. Би тэгээд яг тэгээд дусал хийлгээд байгаа хүмүүсээс асуумаар санагддаг байхгүй юу? Та төмөрөн дээр ингэж дусал хийгээл ах юм бол тэр чинь таны биеэс гарах уу? Тэгэхгүй шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний тухайн хүнд металл бүр зориулсан одоо антидотуд байдаг аа, тэ? Мөн үүнд зориулсан одоо эферент имчилгээ буюу одоо цус шүүх имчилгээ ч юм уу, тэ? Имэрхүү имчилгээнүүд бол ерөнхийдөө хийгддгий. Тэгж байж энэ хордлогоос ерөнхийдөө ангиж ирнэ. Тэгэхгүй бол зүгээр ингээд хүмүүс ядраад энэ витамин нэмж хий тгий гэдэг. Энэ одоо миний бодлоор бол буруу юм санагддаг. За хоёрдугаарт гээд аваад үзэх юм бол монголчуудын хувьд бид нарт нэг витамины дутагдалт ороод байх нь ер нь маш ховор байхгүй юу? Яагаад бид нарт витамины дутагдалт орох байдал нь ховор байдаг вэ гэхээр зэрэг бид нар чинь ийм одоо шим тэжээл сайтай зүйл иддэг. Өөрөөр хэлэх юм бол одоо ийм зэрлэг шаху малын мах иддэг. Энэ нь бол витаминууд амин хүчлүүдээр хангалттай байдаг. Бид нар энийг хэтрүүлж хэрглэж байна уу гэхээс бидэнд бол дутагдчих байгаа зүйл бол байхгүй. Хоёрдугаарт гээд аваад үзэх юм бол бид нар усны хувьд ч гэсэн эрдэнэ сайтай ус уудаг. Бус тусыг та харьцуулахад. Тэгэхээр бидний хувьд болохоор зэрэг ерөнхийдөө витаминуудаас одоо зөвлөх юм бол би одоо загас сайн хэрглээрээ тийм ээ. Тэгээд витамин D, K-ийн хэмжээг үзчихэд энэ хоёрыг л хэрглээрээ гэж зөвлөнө. Тэгэхээр хүмүүс нөгөө нэг хордчлоо гэж ингээд л бас л замраагүй хэрглээ болоод байгаа байхгүй юм чи өөрөө. Бүх зүйл сайн бэ дутагч чинь энэ төр чинь бас цааштай бол ерөнхийдөө нэлийн гаш нөлөөтэй байдаг л да. Сайн л гэл аваад хэрэглэждэг нэг амд амжилсан амжилгээнүүдийг өөрсдөө цохоход бий болгочдаг шүү дээ. Тэгээд юунаас үүдэж надад магадгүй юунаас үүсэн архаг хордлого бий болж байгааг ер нь яаж мэдэх вэ? Заавал шинжилгээ л хөхөө. Ер нь бол яг архаг хордлого бий болж байгааг бол шинжилгээгээр мэддэг. За шинжилгээ гэхээр хүмүүс сүүлийн үед айгүй фантастик юм дитгдэг болчихчих л дээ. Нэг одоо төхөөрөмж дээр гараа тавиа тэрэн дээр нь ийм ийм хүнд металлын хордлоготой гэдэг ч юм уу. Одоо яг шинжилхан бол тэгж үздэггүй байгаа. Шинжилханд юу гэж үзэж байгаа гэхээр зэрэг зөвхөн одоо ус хумсны шинжилгээгээр үздэг. Яагаад гэх юм бол бидний ус маш удаан ургадаг. Тэгээд маш их мэдээллийг агуулчихдаг. Тэгэхээр зэрэг бид нэр энэхүү шинжилгээг өгснөөрөө үнэхээр хүнд металлын хордлого байна уугүй юу гэдгийг үздэж болдог. За сүүлийн үеийн судалгааны чиг хандлага хаашаа амжиж ирэхээр хүүхдүүд дээр одоо аутизмын өвчин ихээр байд болоод байна гэж яриад байгаа. Гэтэл энэ аутизмын өвчин бас хүнд металтай холбоотой байна гэсэн юм одоо пеперүүд судалгаанууд сүүлийн үед ер нь гарч ирж байна. Гэтэл аутизмын бол яг тэндээс 100% хамааралтай гэж үздэггүй байгаа. Гэхдээ ер нь иймэрхүү зүйлүүд байдгаа гэж үздэж байгаа. Тэгэхээр ер нь бол онцлогийн тулд ус хомсны шинжилгээ үзүүлэх хэрэгтэй. Шинж тэмдгүүдийг мэрэгжлийн эмчд үзүүлэх ёстой. Тэгжиж бид нар онцлоо цаашдаа эмчилгээгээ аваад явдаг. За, саяны дурдсан зүйлс бүгднгөөс нүүтэн нөгөө цус өтгөрөлт бий болж байна. За, цус өтгөрөлтийг одоо эмчлэх олон аргууд байна л гээл одоо бас л нөгөө зөрүүтэй мэдээллүүд яваад л байна. Ковидос одоо ковидын халдвар авсан хүмүүсийн цус маш их өтгөрж байна. Цус өтгөрөлтөөс үүдсэн цус харгалтууд магадгүй унтаагаараа одоо өнгөрөгч тохиолдлууд ингээд их гарж ийна гэж байгаа. Энэ бүгд юу нь яг цус өтгөрөлт юунаас үүдтгийг, ямар эмчилгээнүүд зохистой байдгийг, цус шүүнэ гэсэн бас эмчилгээнүүдийг яриад байдаг шүү дээ. Тийм. За энэ дээр бол ерөнхийдөө яг эмчийн хувьд те яг энэ талаар судалдаг мэрэгжлийн хүний хувьд ярихад бол одоо хүний тархины цус харуулт ч юм уу зүрхний инфаркт өвчин бол өрт нь бол нэг 55-аас дээш насны хүний өвчин байлаа л да. Ковид гэж цар тахал гарснаас хойш бол ковидоос хойш энэ бол
хөгшин залуугүй болчлоо. За энэ дээр болохоор зэрэг юу болоод ийм ихээр зэрэг хүмүүс нэг хоёр зүйлийг ойлгох хэрэгтэй биш надад санагдтгэл та. Цус өтгөрөх шалтгаанууд бол одоо маш их. Одоо монголчуудад бол бүр их. Ягаад гэх юм бол цус өтгөрөх нь болохоор зэрэг нэгдүгээр цусан дах өөхцөсний одоо холестерин, триглицерид тий баг нэгтээ липопротеид одоо муу холестеринүүдийн их хэмжээ нь өөрөө цус харуултанд нэгдүгээр хүргэдэг. За хоёрдоорт болохоор зэрэг агрегац коагуляц гэдэг нь хоёр процесс байна л да хүний бие организмд явагддаг. Тэгэхээр бид нар нөгөө нэг агрегац гэхээр зэрэг одоо нөгөө нэг цусыг шинжлэх иммуудыг одоо зөвхөн агрегацийн төвшөнд бид нар авч үзээд байдаг. Одоо хүмүүс бол хүн бүхэн л мэдж байгаа асприн уух хэвээр байх хэвээр гэдэг. Ер нь бол яг хав сүүлийн үед ингээд хараад байхад яг тэр агрегац гэдэг зүйлийг засснараа бид нар цус харуултаас яг 100% сэргийлж чадчихна уу? Үгүй юу гэдэг байдал ч. За хоёрдоор тэлэр коагуляц гэсэн процесс явагддаг хүний бид энэ нь бол маш одоо нарийн төвөгтэй урвал. За тэгээд тухайн урвал тэлэр 13-аас 14 төрлийн хүчин зүйл нөлөөлдөг тий. Тэгэхээр зэрэг энэ дээр болохоор зэрэг яг хав коагуляцыг инженеэр тайлбарлах юм бол шингэн зүйлээс хатуу зүйл үүсэх процессыг хэлж байгаа. За тэгэхээр зэрэг энэ дээр болохоор антикоагулянт гэсэн юмнуудыг бас хэрглэж байдаг хүмүүс. Гэхдээ энийг бол зөвхөн эмчийн заалтаар өгдөгөө. За сүүлийн үед эдгээр юмнуудыг хэрглэсэн ч гэсэн харах тохиолдлууд их гараад байна. За тэгэхээр сүүлийн үед хүмүүс ингэ цус шүүх хэмчилгээ гэж юм одоо хийдэг болсон гэж ярьж байгаа. А гисэн хідэж энэ маань болохоор цус шүүх хэмчилгээ гэдэг маань 2004 оноос хойш Монгол улсад хийгдэж ирсэн хэмчилгээ. Монгол улсын өөр ингэсэн стандарттай юм хэмчилгээ байдаг. За тэгээд цус шүүх хэмжлэгийг хаана хэлэх вэ гэхээр зэрэг мэрэгжлийн эмчтэй газар хэлэх. Мэрэгжлийн хүний хана ялтанд хэлэх. Тэгэхээс шүү одоо хүссэн газар бол хэлэх боломжгүй байдаг бахан. За тэгээд цусыг шүүлгэснээр яг ямар ямар үр дүнтэйгээ цус шүүхээр одоо хүмүүс ингэж яддаг шүү дээ. Чамаас хэрэгтэй бүх юм ич авчдаг. Аа чи ядарнаа гэдэг ингэ амт амтсан ярэ байдаг шүү дээ. Аа яг мэрэгжлийн хүний үүднээс хэлэхэд бол цус шүүх хэмжлэг нь өөрөө тэгж одоо дээр үеийн ч юм уу уламжлалтын эмчнэр хануур гэж эмчилгээ хийдэг шүү дээ. Энэ л орчин үеийн хөвлөр байхгүй юу? Улаан ис, цагаан ис одоо өөрт хэрэгтэй байгаа эсүүдийг буцааж хийгээд бие дотор байгаа 550 кг дальтаа нүртлэх жинтэй одоо нөгөө нэг цусыг өтгөрүүлээд байдаг тэр 13 төрлийн хүчин зүйлийг мөн түүний зэрэгцээгээр болохоор зэрэг өөх тусыг ингээд шүгэл орхичдаг. Тэгэхээр цус өөрөө цусны өөрийн одоо жишээ нь тэр эластичнес буюу одоо эргэлдэх чадвар нь сайжирдаг юм л хэмжилгээ. За эрдэс дутагддаггүй гэж асуудаг. За эрдэс бол энэ дээр нэг дутагтаад байх зүйл байхгүй. Яг одоо мэрэгжлийн төвшөнд хийж чадвал зарим хүмүүс хэтэрхий ихээр шүүдэг, зарим хүмүүс хэтэрхий багаар шүүдэг. Цусыг шүүхэд бол миллиграмм, килограмм жинтэн тооцоод тухайн хүний шинжилгээг хараад хэдэн литр цус таав, эндээс хэдийн шүүх боломжтой вэ гэсэн юм нарийн тооцоолол дээр шүүдэг. Тэгэхээс таарсан бүхнийг барьж аваад шүүхгүй. Зүгээр би цусаа шүүлгээ гэж очиол шүүлгэчихгүй юм тий. Тэгэхээр энэ дээр эхлээд эмчтэй үзүүлээд жингээ тооцуулаад одоо энэ цусыг шүүх хоёр төрлийн арга байгаад байна л да орч үед. Энэ нь болохоор зэрэг нэг нь цусыг бүтнээр шүүх эмчилгээ, нөгөөх нь болохоор цусыг хэсэгчлэн шүүх эмчилгээ гэдэг ингээд хоёр төрлийн эмчилгээ байгаа. Тэгэхээр энэ эмчилгээнүүд дээр болохоор зэрэг тухайн хүний бие организмаас нь шалтгаалаад аль нь цохромжтой вэ гэдгийг нь хийж өгдөг. Үнэхээр одоо цус багталттай байгаад эсрэг залттай бол та ийм эсрэг залттай болохгүй гэсэн юм. Ямар шинж тэмдгүүд илэрсэн хин одоо цусаа шүүлгэх боломжтой байдгийг өмнө нь бол одоо хатаг ч юм уу ингээ вирусын гаралтай ингээл өрөвслүүд гарсан хүмүүс цус шүүлэгдэх, цусаа солиулдаг гэсэн ойлголтууд бас их байсан шүү дээ. Тийм. Одоо бол яг хуу цус шүүхэд бол нийт 68 төрлийн өвчнөд бол дэлхийн нийтэд ашиглаж байгаа. За тэгээд ерөнхийдөө хүмүүс цусаа шүүлгэхийг болохоор зэрэг энэ бас дэлхий дээр их юм улс орнуудаас их хамааралтай байдаг л да. Одоо Америкт гэх юм бол ерөнхийдөө нэг 13 өвчний багцд хэрглэж байгаа. Баруун Европт гэх юм бол нэг 63, Оросын албаны улс гэх юм бол 68, Япон гэх юм бол 72 гэсэн иймэрхүү. Магдгүй нөгөө өвчнүүдэд уур амьсгалаас хамаарсан иймэрхүү өвчнүүд хэрэгэлдгээ. За цус шүүлэх хүн одоо хамгийн эхлээд цус өтгөрж байгааг илэрхийлэх шинж тэмдэг бол ерөнхийдөө хүзүү хөшөөд иддик. Шилтгаангүй ядраад иддик. Нүдний хараа муудддаг. Эдгээр нь болохоор зэрэг захын цусны эргэлтэл өөрөө багасаад байгаагийн шинж тэмдэг. Хоёрдугаарт одоо нэг хүмүүс бас нэг зүйлийг ташаа ойлгох юм болохоор зэрэг тухайн одоо судас гэдэг зүйл байгаа шүү дээ. Судас гэдэг зүйл чи өөрөө 100,000 100,000 ширхэг хаалхтаа гэж ойлгож болно. Одоо хүн харахад нэг юм бөөрнхий байгаад байна шүү дээ. Тэр дотор нэг эсвэл орсоод байна шүү дээ. Гэтэл тэр бөөрнхий зүйлийг ингээд харах юм бол маш олон хаалхтаа. Тэнд хэрэгтэй хэрэггүй одоо ийм бодис солилцооны эцсийн бүтээгдэхүүн биш дундын бүтээгдэхүүнүүд үүсээд идэг. Тэгэхээр зэрэг эдрийг бол ерөнхийдөө цус шүүх аргаар хэмжилдэг.
Тэгээд цус шүүх аргыг хаана одоо их идэвхтэйгээр ашиглаж яах гэхээр зэрэг хамгийн нэгдүгээр зүрх судасны өвчлөл. Зүрх судасны өвчлөл дээр цус шингэлэх зорилгоор цусны одоо чадвархийг сайжруулах, цусны холестерин өгсөйг багасгах, цусны даралтыг болох зорилгоор ашигладаг. Нэгдүгээр та хоёрдугаар гэдэг аваад үзэх юм бол энэ бүх төрлийн харшлын үед болдог. Ягаад гэх юм бол харшил нь болохоор зэрэг хүний биед иммуноглобулин гэдэг зүйлийг үүсгэж байгаа хэрэг л дээ. Тэгэхээр тухайн иммуноглобулин өөрөө ийм одоо хорт цагираг урвал үүсгээд хүнд харшлыг улам сэтгэгддэг. Тэгэхээр тухайн иммуноглобулиныг бид нар механикаар одоо аваа хийдэг. А 3 дугаар гэх юм бол бүх төрлийн хордлого. Тэгээ бүх төрлийн хордлогын үед бол одоо сайжруулах шаардлагатай. Тэгээ ерөнхийдөө багцлаад аваад үүсэх юм бол ер нь нэг юм. Одоо байнгын толгоо өвддөг хүмүүс ч хийлгэж болдог. Ер нь ядраад байгаа хүмүүс ч бас хийлгэж болдог. Яг одоо эмчтэй үзүүлээд боломжтой зүйлсээр нь хийлгэдэг. А болохгүй хүмүүс гэж байна. Одоо бүх юм байрл гэсэн зүйл байхгүй шүү дээ. Тэгэхээр болохгүй зүйл нь болохоор зэрэг тодорхой хэмжээний хөлийн судасны өргөсөлттэй хүмүүс. Тэ? А өмнө нь одоо харвсан хүмүүс. Харвсан хүнийг бол одоо 6 сарын дотор бол цус өмсөр болох юм ч боломж байхгүй. Урд нь одоо зүрхэндээ стент тавиулснаас хойш 8 сарын дараа гэх мэт одоо мөн одоо цусны багталт цус багтах өвчтэй хүмүүс байдаг шүү дээ. Эмэгтэй хүмүүс ялангуяа эдгээр хүмүүс мөн хүүхэд. Хүүхдэд бол яг амь насны заалтаар л хийжүүлдэг. Тэгэхээр бусд үед бол 0-аас 18 насны хүүхдэд бол хийх зал байхгүй. За ингээд хориглох заалт. Тий, хориглох заалт руу. Тий, байгаа шүү дээ. Тэр чинь ерөөсөө бүх юм чинь өнөг сайн бол муу талтай байхгүй. А тэгвэл цусаа шүүлгэж болж байгаа. За шаарлахтай хүмүүс цус одоо шүүлэглээ. Магдгүй сөрөг нөлөөлөл байх уу? За ер нь бол яг сөрөг нөлөөлөл бас байна. Ерөөсөө ингээд нэг манаач одоо энэ эмнэлгийн процедур гэдэг чинь сүлжээ шиг зүйл биш байхгүй. А энэ болохоор зэрэг за жишээлх юм бол одоо тэр цус шүүх процессд болохоор зэрэг цитрат натр гэдэг зүйл ордог юм байна л да. Энэ болохоор цитрус жимстэй ойрхон төрлийн одоо юм бодис оролцдог. Тэгэхээр зэрэг цитратын харшилтай юм бол болохгүй хийлгэж. А хоёрдугаар гэх юм бол цитратын урвал гэж үгч болдог. Одоо харшлын урвалууд хийж болдог. А мөн одоо шинэ эмчийн дутуу үнэлтээс болоод цус багталтаа ч юм хүн орчин бол бас болохгүй. Тийм ээ. А ер нь яг ингээд хэсэгчлэн шүүх, бүтэн шүүхийн яг тодорхойлоо шинжилгээг нь хараад хийж байгаа тохиолдолд бол яг одоо тийм цус шүүлгсний дараа одоо хүндрэлүүд гэж үүсэх нь гайгүй байдаг. А гэхдээ бас тухайн хүн тодорхой хэмжээний гам барих хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол цус шүүлгсний дараа 14 хоног аргит тамхины зүйл хэрэгж болохгүй байх нь, халуун ногоо идэж болохгүй байх нь, тий хүнд хүчээр ажил бас хийж болохгүй байх. Одоо нөгөө нэг энэ дараа нь гардаг эдгээр зүйлс нь юутай холбоотой вэ гэж үзэхээр зэрэг дээр үед одоо Монголын уламжлалтаа гахт бол одоо ханш нээсний дараа цус ханах эмчилгээ хийдэг, ингэдэг, тэгдэг гэдэг их нарийн дэгтэй байж л тээ. Ер нь түүнтэй их төстөө, гэтээ хайрцангуй гайгүй байдлаар. Нөгөө хаврын хий гэж ярьдаг. Тийм, хаврын тий. Тэрнтэй ер нь яг холбоотой. Сүүлийн үед одоо ингэдэг уншаа судлаад ахт бас энэ бид нар ч нөгөө Европын анагаах ухаан судалж байгаа анх Гиппократ ингэж цус аваад ингэж ийсэн байх гэдэг ийм ойлголттой байдаг гэсэн хэдийч одоо Монголын тал нутагт бол одоо отч маарам бод одоо энэ цус халах эмчилгээг их хийдэг байсан байна. А тэгээд тэр эмчилгээг Европын анагаах ухаанд нэвтэрснээс хойш өнөөдөр Европын анагаах ухаан хичнээн 1000 жилийн хичнээн 100 жилийн түүхтэй билээ. А энэ нь болохоор нэг цаг үргэлж шинжлэх ухаан уршаага алхаж байгаатай адилхан ингэж хөгжил дэвшлэр л явагдаж байгаа зүйл. Мэдээж одоо зайлшгүй шаардлагатай тохиолдолд цусаа шүүлгэж байгаа хүмүүс. Гэтэл одоо нөгөө шаардлагатай байгаа хүмүүс маань цус шүүлэхгүй, магадгүй энэ эмчилгээг хийлгэхгүй яваад таснаар ямар одоо нөлөөллөд байх вэ? Яг нь цус шүүлэх эмчилгээг хийлгэхгүй байснараа бол яг хамгийн нэгдүгээрт энэ цус шүүх эмчилгээний бас нэг их сайхан нэг нандин зүйл байгаа юм. Энийний нандин зүйл нь болохоор зэрэг илэг бүөр хоёрыг амрааж өгч. Илэг маань болохоор зэрэг өөрөө 0.3 секунд амарч идэг. Цус шүүх А бүөр нь болохоор зэрэг 0.15 секунд амардаг. А эдгээр амралтууд бол хизээч энэ эргэтэнд байхгүй амралтахгүй. Эднэр чи хоногийн 24-48 бидний амьдарч байгаа бүх секунд минутанд ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар энийг ингэж хөнгөвчлж өгдөг. Тэгэхээр зэрэг энэ нь болохоор зэрэг эдгээр дээр давуу талууд нь харагдчих. А хоёрдугаарт ингээд аваад үзэхээр зэрэг ямар одоо цус шүүлэхгүй байснаар харвалтууд бас үүсдэг. Одоо тухайн харвалтууд гинтийн өхлөө эдгээр бол одоо ингэж үсэх магадлалт. А тэгээд сүүлийн үед ингэж хараад ахт өөх тос чихрийн шижин гэдэг өвчин одоо ингэж Монгол улсад яг л одоо юу гэдэг чинь Америкийн нэгдсэн улс чинь өндөр хөшөлтэй орнууд бол энэ үед давцсан л да. А бид нар яг одоо давх шатандаа орж ирж байгаа. Тэгэхээр зэрэг бас эдгээр өвчнүүдийн үед бол одоо маш үр дүнтэй байдаг.
хийснээр. Яг гэх юм бол бид нэр тэр атрогенны фактор буюу одоо тэр өөхтөсийг биеэсээ илрүүлчихэ. Тэгээд хүмүүс ингэж яриаддаг. Одоо шинэ бид нэр өөхтөс буулах юм өгөөл гэдэг юм шиг нэр. Гэтэл өөхтөс нь буудаггүй хүмүүс байдаг. Маш их бай. Тэгээд эцсийн дүндээ яг ингэж цуснд байгаа өөхтөс нь өөрөө итэж байгаа өөхтөстэй холбоотой юм аа гэдэг одоо юм шинжлэх ухааны баталгаа байхгүй байгаа одоо юм байдлаар. Хэрвээ энэ байдал ингээд бид нар нотолчих юм бол Нобелийн шагнал хүртэх боломжтой. Энэ бол ингээд нээлттэй байгаа. Тэгээ энэ дээр бол одоо судалгаа шинжилгээнүүд их явагдаж байна. Гэхдээ одоо яг тийм гавцсан, яг тийм сайн үр дүн бол гараагүй л. Яг үнийг асуух гэж байлаа. Холтрын ихтэй байна, өөх тасны хэрэглээгээ багасгах гэхээр нөгөө идэж ууж байгаа бүх тос өөхийг хасаад байдаг. Гэтэл нөгөө хүний биед маш их хэрэгцээ байгаад байдаг аа гэж ярьдаг штэ тий. Цус төрөлтөөс юу нүрчсэн сэргийлэхийн тулд бид яах вэ? Цус төрөлтөөс юу нүрчсэн сэргийлэхийн тулд хамгийн нэгдүгээрт дасгал зүтгэх хэрэгтэй хэвээр байна. Амьдралын хэв маягаа өөрчлөх хэрэгтэй. Хоолны зөв байдлыг цэцлэх хэрэгтэй. За тэгээд одоо сүүлийн үед бас хоол гэхээр нэг баахан дэглэмүүд гараад ирлээ шүү дээ. Кета дэглэм, тим дэглэм. Би бол энэ дэр эсрэг байр суурьтай байна. Ягаад гэх юм бол бид нэр өвөг дээдсээс малчин ардын хүмүүс байхгүй юу? Бид нэр өвөг дээдсээс эргэлж идэж заншсан эдгээр зүйлсээ идэж хэрэглэнэ. Гэхдээ бидний амьдрал өнөөдөр мал маллаад 24 цаг бид нар цаг уурын хүнд хүчтэй амьдраагүй. Бид нар өнөөдөр офс амьдарч. Тэгэхээр зэрэг нөгөө нүүр суус, эслэг тэ тэгээд уургийнхаа хэмжээг баланслаад тэгээд хичнээн килокалори өнөөдөр танд хэрэгтэй вэ гэдгийг мэдчихж бид нар идэж уух нь бол хамгийн зөв зүйл болж. Тэгэхгүй бид нар чинь нөгөө нэг яг л мал дээр явж ирснээрээ махаа идэт ахаар нөгөө нэг л тулаа өвчин гэж шээсний өвчлөх өсдөг тий. Нөгөө л сахарын өвчнүүд нүүр цусны хэрэглээнээс болоод нөгөө л тархалт гэдэг зүйлэнд нэрвдэт байгаа. Ер нь бүх өвчний эхлэл бол өөрө тархалт. Тэгээд дараа нь ингээд бүх өвчнүүд ургаад явдаг. А тэгэхээр зэрэг бид нар тархалж болохгүй нэ биеийн тамирын өндөр идэвхтэй байх хэрэгтэй байна. За үнэхээр тархлаа та өвчтснийхээ асуудлыг шийдэж чадахгүй байгаа бол одоо манай эмнэлэгт хандж болно. Тийм мэрэгжлийн төвчин зөвлөгөө гэж нөгөө яах ёстой вэ гэд ингээд явдгаа. Манай эмнэлгийн яг давуу тал нь гэх юм бол эмчилгээг нь хийж өгсөн ч гэсэн 3 сарын турш хяналттай байдаг тохиол нь тийм. 3 сарын турш зөвлөгөөг нь өсөөр өгдөг ингээрээ тэгээрээ гэд. Ер нь энэ орчин үеийн чиг хандлагыг хараад байхад ерөөсөө л тэр нэг амьдралын хэв маягийг өөрчлөх гэдэг нь хамгийн хэцүү болчиход байгаа байхгүй юу? Исэн одоо мянган төрлийн ийм бэлтгэл мянган төрлийн сайхан эмчилгээ байж болно. Гэтэл та эдгээр эмчилгээг хийлгчээд өөрийн амьдралын хэв маягийг өөрчлөхгүй юм бол энэ бол одоо маш хэцүү. За мөн түн дээр ингээд аваад үзэх юм бол архаг өвчнүүд гэж байгаа шүү дээ. Одоо дойр улчрахаа өвддөг, тархалттай. Эдгээр өвчнүүд бол таны гарт байгаа 70% нь. 30% нь эмчээ шалтгаалдаг. За яг яаралтай нөхцөл цус алдах ч юм уу те амь насанд эрсдэлтэй ийм нөхцөлт бол эмчээс ерөнхийдөө таны амь насны байдал 90% амарч иддэг. А бусад одоо энэ архаг явцтай өвчнүүд бол тухайн хүнээс ер нь бол 70% нь шалтгаалдаг. Ер нь ямар ч өвчнийг хараад байгаа. Тухайн хүн дэглэмээ сайн бариад амьдралынхаа хэв маягийг өөрчлөх нь баг эмний шаардлагагүй ч байхгүй байдаг. Олон одоо дэглэм эмчилгээг хүмүүс хийлэгдэг үү? Гэвэл хийлэгдэг тий. Гэтэл нөгөө саяны тань хэлдэг нөгөө гамыг л барьж чаддаг уу? Тэсвэр төвчээр муутай гэдэг юм амьдралын хэв маягаа өөрчлөхөд тийм одоо хэцүү байдаг уу? Хүмүүс ингэж ороод байгаа юм. Амьдралын хэв маягаа өөрчлөн гэхээрээ зэрэг шууд дээр хүлээж авчдаг. Хүчилчдэг байхгүй юу? Бүх юм өөрчлөв. 14 хоног би зөвхөн байцаа хэдэн. 14 хоног зөвхөн би мах хэдэн гэдэг нь тэр хүн хизээч ямарваа нэгэн хоолны тэглэмд амьдарч чадахгүй гэдэг нь ойлгомжтой байхгүй юу? Сэтгэл зүй тий. Сэтгэл зүй хэцүү байхгүй юу? Тэгэхээр бид нар энийг бага багаар маш багаар өнөөдөр хийсэн таны нүүнээ сантиметрийн алхам чинь л ирээдүйд одоо маш урт зүйл болно шүү дээ. Тэгэхгүйгээр нөгөө нэг одоо нэг ийм зүйл байна л д. Хитрхи хурдан байдлаар хүсэх. Эн чи ямар ч зүйл тийм боломжгүй шүү дээ. Хит хурдан байдлаар хүсэл тачаалч нь одоо ингээд биелээд ингээд шууд явах гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь юу ч танаас их зүйл шалтгаал. Ямх ямхаар л явах шүү дээ. Тэгээ одоо 10 кг хасыг гэж байгаа бол би жилийн дотор. Эн чинь жилийн дараа гэхэд бид нарт дараагийн одоо юу ч 30 кг-ыг хасах бүх суурчин тавигддаг л ч юм. Урт хугацаанд. Урт хугацаанд л явна. Нөгөө гам барьж байгаа, дэглэм барьж байгаа гэхээр л нэг сэтгэл зүй өөрчлөгдөж байгаа шүү дээ, тий.
нэг л юм тогтргоо болоод сэтгэл зүй сэтгэлээр унаад эхэлдэг. Би бас яг наадхыг чинь бас өөрөө мэдэрдэг. Яа тэгэхээр эмэгтэйчүүдийн хувьд бол таргалалт таа нуу жин нэмэгдэхээс ахуулаад олон төрлийн өвчлөл үүсдэг гэдэг. Гэтэл энд ганцхан эмэгтэйчүүд л санаа зовноод яваад байгаа л да бас. Яг хуу тарган хүнийг арчаагүй гэж удамжинд их харж байгаа хүмүүс. Одоо интернетэр сошиалэр ч гэсэн тийж ин тээ энэ нэг муухай арчаагүй юм бүдүүн болчоод. Гэтэл олон төрөл. Энэ таргалалт гэдэг зүйлийг онцлоогүй байж та тэр хүний тэгж дүмрэх болоогүй байхгүй. Тэр хүн магадгүй гормоны эмчилгээ хийлэгдэж байж болно. Тэр хүнд баг эмэгтэй хүмүүсийн одоо таргалалт энэ чинь сарын тэмдэгтэйгээ бас их холбоотой байдаг. Эстроген дааврын нөлөө байдаг. Ингээд маш олон зүйлээ шалтгаалсан зүйлийг л одоо ингэж бас дүгнэж болохгүй хүмүүс тий. Энэ нэг торохгүй, нэг муха бүдүү юм гэл ингээл одоо шинэ сошиалэр ч гэсэн их явж штий иймэрхүү зүйл. Гэтэ та яг тухайн хүнийхээ уг мөн чанарыг ямар өвчтөө яг юунаас болоод тархалтанд автсан яваа гэдгийг ойлгоогүй байж өнгөц дүгнэлтийг бол одоо маш буруу. Цус сэтгэрэлт ер нь хүний нүүр царайн дээр илэрх үү? Ер нь тийм. Одоо би ингэдэж штий яг мэрэгчлийн үнийн хувьд ингээд гудмаар ингээл явж идэх байхгүй би. Нэг бүдүү, нэг тасар царайтай ахнаар их явж идэх байхгүй. Ингээл тамир татцсан тий. Бид дотор боддог байхгүй. Энэ хүний байж байгаа чи шүүчих юмсан да гэдэг. Нэг тий нууц хүмсэлтэй штий тий. Тий мэрэгчлийн. Тий яг цус шүүгэнд ирэхээр яг царай бол айгүй гоё ингээд цайхаасаа илүү нөгөө нэг шингэрнэ гэж яриад байдаг штий тий. Шингэрдэг. Аа тэгээд хоёрдугаар цолхлын зэрэг бас нэг ийм зүйл байгаа даа. Цус шүүсний дараагаар бол ингээд бие маш их хөнгөрдөг. Аа мөн цус шүүсний дараагаар эмийн бэлтэмлүүд маш сайн нөлөөлж эхэлдэг. Одоо шинэ нэг эмийг ингээд их удаан хэрэглэсэн хүн байдаг нөлөөгөө өлчиад байдаг. Тэгэхээр энэ одоо нарийн медиаторын систем бид гэдэг нь хэрэггүй медиаторыг бид нар аваа хайчаар зэрэг нөгөөтх маань сайн ажилладаг. А одоо ингэдэг нөх стресс гэдэг чинь хүмүүс ингэдэг би стресстэй дээ би ууртай байна гэж гэртээ стрессээ тайлал арх марх уугаал яваад байдаг шүү дээ энэ болохоор яадаг вэ гэхээр зэрэг хүний тархины бодис солилцооны хаягдл бета амилоид гэж бодис байдаг юм байл та тухайн бета амилоид нь болохоор зэрэг бодис солилцооны хугацаа нэгэд стресс нэмэгдээлх юм бол их үсэддэг за тэгээд тухайн бодис солилцооны бета амилоидыг хаашаа хаях вэ гэхээр цусанд хаях шаардлагатай болдог байхгүй гэтэл цусанд хаяа гэхээр нөгөөх маа нөгөө гематоэнцефалический барьер буюу одоо цус тархины хоорондох барьерээр багтдаг юм. А тэгэхээр зэрэг энэ дээр яг хөө зүгээр шууд ингээд хэлэхэд бол тэр гематоэнцефалический барьерыг нээхэд бол цусаа шүлэгч юм бол бета амилоидод хурдан гарчдаг. Багт шинэ. Тэгэхээр зэрэг яг хөө бас стрессийн төвшөнд ч гэсэн ерөнхийдөө цусаа шүлэгснэр бол ерөнхийдөө үр дүнтэй. Цусны доторх одоо бохирдлуудаа арилгах нь бохирдлууд хайчих шүү дээ. Аа яг тийм. Ер нь бол тэр тархинд үсэж байгаа хэрэггүй хогийг чинь би гаргаа ичнал гэсэн утгатай байхгүй юу? Аа тэгвэл одоо бидний сая ярилцсан эдгээр хордлогууд цус одоо шингэлэх энэ эмчилгээнүүдийг хийхийн тулд бид өдрийн эмчилгээнд явах ёстой юу? Хэвтэн эмчилгээ үү? Энэ бол өдрийн эмчилгээгээр явчихдаг. Тийм эмчтэй ирж үзүүлээд шинжилгээгээ өгөөд зөвлөгөөгөө аваад ингээд эмчилгээнд хийлгэх чинь. Аа тэр түүний дараагаар болохоор зэрэг нэг удаа бүтнээр орохч тохиолдол байдаг, олон удаа давтамжтай явах тохиолдол байдаг. Тэгэхээр тухайн хүнийхээ өвчнөөс нь шалтгаалаад явдаг. Яаж хийх вэ? Ямар өвчтэй юм бэ? Ингэж эмчилнэ гэдэг зарчмаар. Бүх шинжилгээг эмчлэг дээр хийлгэж гоо. Тий, бүх шинжилгээг эмчлэг дээр хийлгэж бол манайхтай хамтарч ажилладаг лаборатори байна. Тэгэхээр бидний одоо ярилцлагын дэлгэцэн доор хаяг байршил гарч байгаа. Хэр ачаалттай байд юм аа? За ачаал ер нь өглөөний цагаар их байдаг. Ерөнхийдөө одоо нэг манайхан чи хэцүү шүү дээ. Үдээс өмнө үдээс хойш гэдэг цагтай. Яг нарийн цаг өгөөд явхаар зэрэг хүмүүс маань жахан бухимдаад байдаг юм. Тэгэхээр манай эмчилгээд яадаг вэ гэхээр зэрэг аль болох түргэн шуурхаа аваад үзээд эмчилгээ хийх шаардлагатай бол хийж өгөх шаардлагагүй бол шаардлагагүй гэдэг нь л ингээл явждаг. Өөрчлөлөгчдийнхээ цаг тохируулалт. Ер нь бол цагт нь тохируулалт тэдгээр хүмүүсийг одоо аль болох Одоо бид нар чи үйлчлэгийн бас нэгтэлтэй үйлчлэгийн байгууллага шүү дээ эмнэлэг гэдэг чинь тийм. Тэгэхээр бид нар аль болох л одоо цаг хугацааг чи химнээд үйлчлэгийг үзүүлэх шаардлагатай хүмүүстэй үзүүлээ шаардлагагүй хүмүүстэй шаардлагатай гэж байна. Ямар гоё. Бүх хүн л одоо цаг хугацаанд баригдсан ажилтай тавчуу. За мэдээж одоо төгжрлээс үүдэг ингээл нөгөө цаг төлөвлөх боломжгүй байгаа л та. Тэгэхээр яг энэ үйлчлэгийн байгууллагууд тэр дундаа эрүүл мэндийн байгууллага ийм тав тухтай үйлчлэгээг үйлчлүүлэгчдэд санал болгож байгаасаа гэж бас хүсч явдаг юм. Яа тэгэхээр ай тухтай, тав тухтай цаг хугацаанд одоо магадгүй баригдаад идэггүй бид зөв нэг магадгүй заримдаа улсын эмнэлэгт цаг авахд сарын дараах очрыг авдаг. Тэр хугацаанд одоо хүндрэх өвчлөлүүд бол маш олон байдаг. Тэгэхээр одоо цаг хугацаа алдалгүйгээр үзүүлэх боломжийг бүрдүүлж байгаа танай хамт олонд баярлалаа. За баярлалаа. За нэвтрүүлэг дуусах хугацаа болсныг найруулагч сануулж байна. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд миний асууж амжаагүй зүйл магадгүй үзэгчдэд хэлийа гэж зарж ирсэн зүйл байл. Мэлттэй үүтэй. За ер нь бол яг
бидний хамгийн үнэт баялаг бол эрүүл мэнд. Та байхгүй бол энэ хороо дээр таны бодол бийх боломжгүй, хүсэл мөрөөдөлтөө ч хүрэх боломжгүй. Тэгэхээр зэрэг эрүүл бид бол одоо саруулах хаоршно гэж одоо монголчуудын эртний үед хэлсэн үг байна. Тэгэхээр зэрэг бүгдээрээ эрүүл мэндтэй анхаарах, эрүүл бай. А мөн дээрэс нь янгууч байцгаа. Би бол энэ үрэйг бүх хүнд хэлмээр бааштай байна. Бааштай байна. Одоо шинэ жижигхэн хүзүү өвтгөл эмчтэйгүү гүдчихдэг. Жижигхэн хөл өвтгөд ийм. Ингийн бол бид нар амьдралаа урт удаан хадгалж чадах нэ. Баашгүй баатарлаг зөрөгтэй байснараа амь насараа ирсэж чадах тохиолдол байна. Тэгэд нэвтрүүлгийн төгсгөлд одоо хэлэх зүйл бол одоо бүгдээрээ янгууч байцгаая. Янгууч бааштай байцгаая. Би чинь төвчээртэй хүн шттэ. Баргийн имийг тоодгоо гэсэн хүмүүс олон байдаг шттэ. Тийм. Битгий тийм байгаараа. Тэр бүх юмыг эцсийн шатанд оншлогддог, эцсийн шатандаа хүрдэг, амь насны залт болдог. Жичгэн зүйл, жичгэн өвтгөл юм чи тантчдаг бай. Одоо техник технологи хөгжсөн байна. Бүх шинжилгээ өгчдөг бай. Жилдээ ядаж урьдчилан сэргийлэх нэг удаа үзлэхт орчиж бай. Тэгэх юм бол бидний хүсэл мөрөөдөл зорилго бүгд биелэх болно. За баярлалаа. За баярлалаа. Бусдын төлөө, за эрүүл мэндийнх нь төлөө хийж хэрэгжүүлж байгаа таны ажил үйлсэд амжилтыг хүсье. Баярлалаа. Кофе цайны нэвтрүүлгийн ээлж дугаартай хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. За нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор DT Oxy эмнэлэг, за доктор эмнэлэг зүйн хордлогын их хэмж анагаах ухааны магистр Сэрэглэн өргөдөн оролцлоо. Энэ дугаартай хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Туудахгүй дараагийн зочинтэй эргүүлцгээе.